Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ Монгол улсын засгийн газраас 2023 оны 1-р сарын 3-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн орхины хөндөд хот байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийг 2023 оны тогтоолын төсөлний яралтай хилцүүлэх тухай улсын хурлын даргын 02 дугаар захирамжийн дагуу төслийн хилцэх хэсэг асуудлыг өргөн барьж байна. Монгол улсын 2021 оны хүн амын статистикийн мэдээллээс үзэхэд хотчлтын түвшин хөдөөнөөс хот руу чиглэсэн хүн амын шилжилт хөдөлгөөний нөлөөгөөр хурдстай нэмэгдэж 72% хүрч өнөөгийн байдлаар нийслэл Улаанбаатар хотод манай улсын хүн амын 50 орчим хувь нь төвлөрч төрийн байгууллагууд 100% ихтэй сургуулиудын 90% нь худалдаа үйлчилгээний 86% нь аж ахуйн нэгж байгууллагуудын байгууллагуудын 70 орчим хувь нь байршид дотоодын нийт бүтээгдэхүүний 60% үйлдвэрлэж байна. Тиймээс хүн амыг нутаг дэвсгэрээ тэнцвэртэй нутагшуулан сөөршүүлэх нийслэл Улаанбаатар хотоос бусад хот суурин хөгжүүлэх зайлшгүй хэрэгцээ шаардлага үүссэн гэж засгийн газрын зүгээс үзсэн. Нэгдсэн үндэсний түүнчлэн улсын хурлын 2020 оны 24-р тогтоолоор батлсан Монгол улсын засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн хавсралт 3.75-д орхины хөндөд шинэ хотын сөөршлийн бүсийн байршлыг судалж техник эдийн засгийн үндэслэл боловсруулна. Улсын хурлын 2020 оны 23-р тогтоолоор батлсан Монгол улсын 2021-25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийн 1-р хавсралтад 3.6-6-д хүн амын нутагшил сөөршлийн зохистой тогтолцоонд тулгуурлан бүсчилсэн хөгжлийн бодлого, бүс нутгийн оновчтой бүтэц, хөгжлийн ирээдүйдээ сүрэнг тодорхойлж, орон зайн төлөвлөлтийг хийх зорилтуудыг тус тус дэвшүүлэн хэрэгжүүлж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн 2015 онд доктортой хөгжлийн зорилтууд 2030-ыг баталж, ээлтэй хот иргэдийн оролцоог дэмжих буюу хот суурин газруудыг нийт иргэдэд зориулж аюулгүй даван туулах чадвар сайтай доктортой болгох тухай 11-р зорилтыг дэвшүүлсэн билээ. Энэхүү агуулгад тусгагдсан дагуу хотчлтыг доктортой хөгжлийн зорилтуудын харилцан уялдах боломж хэлбрээр хангах хөгжлийн багаж хөдөлгөөч хүч болгохын үүднээс 2016 онд нэгдсэн үндэсний байгууллага Habitat 3-р их хурлаас баталсан хотчлтын шинэ хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлэхэд гишүүн улс орнуудын засгийн газрууд анхаарч хүчин чармайлт гарган ажиллаж байна. Монголчууд бид уламжлалт нүүдэлчин ахуй соёлтой ард түмэн учраас их газрын эрсдэл суурь амьсгалтай уул талхэр говь цөл хосолсон өргөн уудам нутагт хүн амыг нутагшуулж суурин газрыг хөгжүүлж ирсэн түүхэн дэлхийн бусад орнуудаас өөрийн гэсэн өрмөц онцлогтой байдаг. Судлаачдын судалж ирүүлснээр Монгол улсын нутаг дэвсгэр дээр хүннүг үрний буюу манай эриний өмнөх 3-р зууны үеэс 20-р зууны ихэнх үе хүртэлх хугацаанд хамаарагдах 300 гаруй хот суурин дурсгалыг бүртгэн тэмдэглэсэн байна. 13-р зууны Монголын эзэнт гүрний нийслэл Хар Урам хотыг байгуулсан үеэс тал нутаг суурин газрын соёл нэвтэрч эхэлсэн бөгөөд түүнээс хойш нийгмийн хөгжлийн үе шатуудад үндэсний уламжлал, баялаг, өв соёлдоо түшиглэн тухайн нөхцөл байдалтай уялдсан архитектур хот байгуулалтыг хөгжүүлж ирсэн түүхтэй. 20-р зууны дунд үеэс Монгол улсад аж үйлдвэрийн шин салбаруудыг хөгжүүлснээр хүн амын суурин амьдрал хотчлт руу хурдстай шилжих үе эхэлж орчин үеийн хот тосгоныг олноор байгуулсан. Өнөөдрийн байдлаар нийслэл Улаанбаатар хотод манай улсын хүн амын 50 орчим хувь нь төвлөрч төрийн байгууллагууд нь 100%, ихтэй сургуулиуд нь 90%, худалдаа үйлчилгээний 86%, аж ахуйн нэгж байгууллагуудын 70 орчим хувь нь байршиж байна. Дэлхийн улс орнуудын хэмжээнд сүүлийн жилүүдэд иргэдийн эрүүл аюулгүй амьдрах нөхцөлийг бүрдүүлэх, дэд үтэц нийгмийн үйлчилгээний хүртээмжийг тэгшэтгэх, хэд төвлөрлийг сааруулах, бүс нутгийн хөгжлийн тэнцвэрт байдлыг хангах, хүрээлэн буй орчны бохирдлыг бууруулах зорилгоор хүн ам хэд төвлөрсөн томоохон нийслэл хотуудыг бүхэлд нь болон хэсэгчилсэн нүүлгэх төр захиргааны байгууллагуудыг байршлыг шилжүүлэх арга хэмжээг үе шаттайгаар авч хэрэгжүүлж байна. Тухайлбал улсын нийслэл хотоо нүүлгэн шилжүүлсэн бүгд найрамдах Солонгос улс, Малайз улс, бүгд найрамдах Казахстан улс, Бразил улс зэрэг гадаад орнуудын туршлагаас үзэхэд хуучин нийслэлд их хэд төвлөрөл тодорхой хэмжээнд буурсан хүн ам нийгмийн эдийн засгийн хөгжилд бодит үр нөлөө үзүүлсэн жишээ байна. Барилга хот байгуулалтын яамнаас орхины хөндийн орчимд хот байгуулалтын судалгааг үе шаттай хийж ирсэн бөгөөд 2005 онд шинэ хотын байршлыг урьдчилсан байдлаар тогтоох судалгаа, 2006 онд нийслэлийн баримжаатай жишиг хотын эколог хот байгуулалтын үнэлгээ, 2009 онд Хар Хорин Эрдэнэ зуун орчмыг хот төлөвлөлтийн орчин үеийн аргачлалаар жуулчдын төв хот болгон хөгжүүлэх хөтөлбөр, 2012 онд Хангайн бүсийн тулгуур төв Хар Хорин хотын ирээдүйн төлөв архитектур хот төлөвлөлт судалгааны ажил, 2022 онд
орхины хөндөд шинэ хот суурьшлийн бүсийн барьшлыг судлан сонгох, шинэ хот байгуулахад шаардлагатай техник эдийн засгийн үндслийг тус тус боловсруулсан. Мөн Японы олон улсын хамтын ажиллагааны байгууллагын техник туслацааны хүрээнд барилга отойгуултын яам болон үндэсний хөгжлийн газартай хамтран 2019-21 онд хэрэгжүүлсэн үндэсний хөгжлийн цогц бодлого боловсруулах төслийн тайланд нутаг дэвсгэрийн орон зайн төлөвлөлтийг оновчтой болгох шинэ нийслэл хотыг хангаан бүсийн тулгуур төв, хар хорин хот эсвэл улсын нутаг дэвсгэрийн төв хэсэгт байрлуулах саналыг дэвшүүлсэн байна. Түүхэн ач холбогдлын хувьд орхон голын сав нутагт орхны хөндийн газар нь нүүдлийн соёл иргэншлийн газар зүүн гол занглаа нутаг төдийгүй байгаль дэлхийтэй энгийн арга хэлбрээр зохицон амьдарч байгааг харуулсан нүүдлийн ахыг өдгөөч хадгалсаар байгаа газар нутгийн төлөөлөл юм а. Үүний зэрэгцээ хүн төрөлхтний нэн эртний түүхийг гэрчлэх чулуун зэвсгийн үеийн дурсгал газрууд болон нүүдлчдийн анхны төр тулс үүссэн эртний нүүдлчдийн төр улсууд үе залгамжлан оршин тогтнож өрн дорны харилцааны түүхэн төв болж байсныг гэрчлэх археологи архитектурын дурсгалуудыг өнөөг хүртэл хадгалж ирсэн газар нутга. Мөн их эзэн Чингис хааны үндслэн байгуулсан Монголын эзэнт гүрний нийслэл Хар хором хот, Монгол дахь бурхан шашны бэлэг тэмдэг болсон Эрдэнэцүү, Төвхөн, Шанхын хүрээ зэрэг олон хот суурин газруудыг байгуулж байсан түүхтэй өлгийн нутаг юм а. 2004 онд ЮНЕСКОгийн дэлхийн өвлийн соёлын өвд орхины хөндийн соёлын дурсгал газрыг бүртгэн авсан байдаг. Дээр дурдсан хэрэгцээ шаардлагад үндэслэн дэлхийн чижигт хүрсэн доктортой ногоон ухаалаг шинэ хором хотыг байгуулан хөгжүүлэх зорилгоор хот байгуулалтын тухай хуулийн 5-р зүйлийн 5.12-т хотыг шинээр байгуулах болон татан буулгах, нүүлгэн шилжүүлэх тухай шийдвэр гарах бүрийн эрхийг улсын хурал хэрэгжүүлэхээр заасны дагуу орхины хөндөд хот байгуулах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийг боловсрууллаа. Улсын хурлын тогтоолын төсөлд Монгол улсын урт хугацааны хөгжлийн зорилтод нийцүүлэн хүн амын нутагшилт суурьшлийн цогцолтой тогтолцоог бүрдүүлэх, хот хөдөөгийн тэнцвэрт хөгжлийг хангах, төв соёл, аялал жуулчлалыг дэмжих зорилгоор орхины хөндөд шинэ хором хотыг байгуулахар тогтоож, орхины хөндөд шинэ хот байгуулах газрын байршил, хэмжээг тогтоон, холбогдох хууль тогтоомжийн дагуу газрыг улсын тусгай хэрэгцээнд авах, шинэ хором хотын хөгжлийн ерөнхий төлөвлөгөө, зам тээвэр, эрчим хүч, инженерийн дэд бүтцийн хангамжийн техник эдийн засгийн үндэслэл, зураг төслийг боловсруулах, шинэ хар хором хотыг байгуулах ажлыг үдрдэн зохион байгуулах байнгын бүтэц тогтолцоо бий болгох, бүтээн байгуулалтыг хэрэгжүүлэх төлөвлөгөөг батлах, түүн чаргадах хөрөнгийг улс орон нутгийн төсвийн болон санхүүжилтийн бусад их хөвсрөөс төсөвлөн үе шаттайгаар авч хэрэгжүүлэхийг засгийн газар даалгах, мөн тогтоолын биелэлтэд хяналт тавьж ажиллахыг Монгол улсын их хурлын төрийн байгуулалтын байнгын хороо, эдийн засгийн байнгын хороо тус туслалахаар тусгам боловсруулсан болно. Асуудлыг хэлсэн шийдвэрлж өгнө үү?